Орем төргийн хүмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Улсын хурлын гишүүн Гарамж Явтай уулзч ярилцж байна. Тэгэхээр одоо энэ хаврын чуулган өнөөдөр завсарлаж байна. Тэгэхээр үндсэн хуулийг өөрчилсөн. Тэрнийхээ үүрэнд сая хаврын чуулганаар Улсын хурлын хууль, дэгийн хууль, засгийн газрын тухай хууль гэд сүүлийн 7 хоногт жоохон бөөндөд баталчих шиг болсон. За үгүй зүгээр их начаалтай байла тий. Тэгээ энэ бол манай 7-р удаагийн парламент тийм ээ. Тэгэхээр 7-р удаагийн парламент маань их түүхэн их сонин ачаал баталтай. Ягаад гэвэл үндсэн хуулийнхаа одоо нэмэлт өөрчлөлтийг хийж чадлаа. 35 зүйл дээр заалт дээр нэмэлт оруулж чадсан. За ер нь энэ парламентийн ард хүм бол одоо ихтгэлийн сонголт хийгээд анх удаа одоо Монгол Ардын намаас 65 гишүүнийг одоо сонгож их том ихтгэлийн сонголт хийсэн. Том ихтгэл үзүүлсэн, том хариуцлага хүлээлгэсэн. Тэгээд манай парламент бол одоо түүхэн гавьын бол энэ үндсэн хуулийн одоо зайлшгүй одоо нэмэлт оруулах шаардлага сүүлийн 10 жил одоо явсан билээ. Тэгээд энэ одоо манай Зандан чатар дарахтай улсын их хурл бол төвхөн гавьяа надаа үндсэн хуулинда одоо нэмэлт өөрчлөлтийг эргээр хийж чадсан гэж бид нар бодож байгаа шүү дээ. Тэгээ үндсэн хуулийн өөрчлөлт бол нөгөө нэг 20 жилийн өмнө дордуусан 7 өөрчлөлт сая бол харьцангуй залруулаад засварлаа тэглээ тий. Засгийн газрын бүрэлдэхүүнд одоо их хурлын гишүүд 4-өөс дошгүй тий. 4 л одоо орж боломжтой. Тэрнээс илүү орж болохгүй гэсэн юм одоо заалтыг нэмж оруулсан байгаа. Дордуулсан ботлох басыг бас сая өндөрсгөөд бас ерөнхийдөө өгцруулах асуудал гэсэн өндөрсгөлөө тий. Одоо бид нар ч одоо та цөөхөн байгаа гишүүдийнхээ тоогоор дийлэнх болоод хойлоо баталчихж байгаа шүү дээ. Хархуун ус ууж байгаа гэсэн тийм. Одоо тэгэхээр хойл баталхаар бид нар 39 гишүүн л авахгүй бол дараагийн парламентод одоо баталж болохгүй. Заавал тэр одоо эрс бүрэн байх хэвээр ийм одоо хариуцлагатай болж байгаа. Одоо их хурлын гишүүдийн хариуцлагыг сайжруулсан тийм заалтууд нэлээ орсон байгаа. Эргүүл татхад бас заалт шинээр орж ирсэн. Шинээр орж ирж байгаа тийм. Хэрвээ одоо их хурлын гишүүд одоо Монгол Улсын хууль тогтоомжийг зөрчсөн ард иргэдийнхээ өмнө тэр та тангарах үргэж гарч ирсэн тэрийгэ зөрчих юм бол одоо иргэнд татах асуудал нээлттэй. Үндсэн хуулийн өөрчлөлтийн хилцүүлгийн явцад бол тэр байгалийн баялагын дийлэнх хувийг ард түмний мэдлэлд байх гэдэг энэ заалтыг оруулах асуудал дээр бас нэлээд маргалдаан болоод бүр сүүлийн шатнал орж ирсэн гэж харагдсан л да. Тэгэхээр нэр бүхий хэдэн гишүүн бас нэлээд одоо шаардлага тавьж яж оруулсан гэж хараад байгаа шүү дээ. Тэгс одоо бидний 20-р гишүүн бол энэ үндсэн хууль дээр одоо энэ байгалийн баялагын асуудал бол их чухал асуудал болж гарч ирсэн. Сүүлийн одоо 90 оноос хойш Монгол Улс нь уул уурхайн салбарын хөгжил, ашиглалт, олборлолт бол нэлээд их хэмжээнд явагдсан. Эдийн засгийг одоо маш хурдан түргэнсэхийн тулд бид нар уул уурхайн баялаг руугаа орохсоор замгүй байсан байна л да. Уул уурхайн компани бол ашиглалт, олборлолт тэр компани сайн яваад байж болдог болтол уул уурхайн одоо компанид ажиллаагүй юм уу мэрэгжлийн бас эсвэл одоо бусад ард иргэд маань бүх баялаг маань одоо ард түмний өмч шүү дээ ер нь тийм ээ. Монгол Улсын байлаг тэдэнд яаж хүртэх вэ гэдэг асуудал сүүлийн 30 жилд их том маргаан болж гарч ирсэн. Тэгээ энэ үндсэн хууль дээр бол гарцаагүйгээр одоо бид нар байгалийн байлгын асуудлыг хэрхэн одоо зөв хуваарлах уу, хэрхэн одоо байгалийн байлгын сантай болох уу гэдэг асуудлыг одоо үндсэн хууль хэлсэн эхний өдрөөс одоо би бол саналаа хэлж одоо 20 гишүүдийн хамтаар бид нар одоо үндсэн хуулийн тэр 6-гийн 2-ын 1 дээр байгаа Монгол Улсын одоо томоохон одоо стратегийн ордуудын үр шимийн 51-ээс доошгүй хувийг бол ард түмэн төрийн өмчийн мэдлэлд үлдэх хэвээр өр ашигна. Үндсэн хуулийн хилцүүлгийг анзаарч байхад бол одоо тэр байгалийн баялагын дийлэнх хувь гэдэг тэр дийлэх гэдэг үгээр үгийг оруулах гэд эсвэл 50-аас дээш хувь гэх үү 51-аас дээш хувь гэх үү гэд тоо тавьж хүү дийлэх гэдэг үг оруулах уу гэдэг нэг маргаан болоодсэн шүү дээ. Тэгээд яаж яваад дийлэх гэдэг үгээр тохирсон юм болоо? Тий, одоо ерөнхийдөө өр ашигыг тэнцүү гэх үү те тэнцүү хуваана гэж хэлээгүү. Аа тий 50 ямар ч байсан дилинк гэдэг чинь 50-аас дээш хувь болж таарах гэдэг тийм ээ. Тэгээ тэр утгаараа одоо оруулж гисэн байгаа. Тэгээ энэс хойш бол ямар ч байсан тэр байгалийн байлгын үр шимийн гэдэг чинь нэг төсөл явагдаад одоо томоохон үр ашиг гарна штт. Тэр үр ашигыг манах ямар ч байсан дилинкийн ав 51 юм уу 52 юм уу 60 юм уу те 100 юм уу тэгж авах ёстой. Энэ чинь Монгол Улсын баялаг шүү. Ингээд гадаад улсуудаа гэрээ хэлцээр хийхдээ үндсэн хуулиа баримтлана гэсэн юм. Зарчмын юм одоо үндсэн хуулийн том одоо асуудлыг бид нар оруулж чадсан да одоо баяртай байгаа. Мөн дараагийнх нь энэ үндсэн хууль дээр бид нар баялагын сан байгуулах асуудлыг оруулж гисэн байна. Баялагын сантай улсуудыг бид нар зөндөө ярьж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл Норвегийн одоо жишээ байна гэл одоо нэг тэрбум тий Скандинавын орнууд байна тий манайх явж бас бүр судалсан байлээ үтсэн байлээ. Тэгэхээр баялагын сан гэдэг бол ямарваа нэгэн улс орныг барагтай эдийн засгийн хямралд өртөөдгөө тийм мундаг нэг осны батлан даалт шиг тийм сан байна. Хоримтлал ингээд
хадгаламж шиг тийм ээ. Тэгвэл тэр баялагын сан бас өөрийн менежменттэй. Баялагын сан байгууллага гэдээ хуваагаад идчих юм ерөөсөө биш байхгүй юу? Бид нар аль ирээдүйдээ тийм ээ бидний дараа дараагийн хойч үе маань баялагын самаа хэрэглэнө үү? За тэгээд өшөө үржүүлээд менежмент олон сайхан хийгээд явна тийм боломжтой байна. Өөрөөр хэлбэл авдрандаа хатуу одоо хадгалсан нөхцөл гэсэн үг юм да. Тим сан байгуулах заалтыг оруулж чадсан. Эндээ бол бид нар бас их баяртай байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бол ашид малтлын тухай хуулинд бол стратегийн ордуудын 10 хүртэлх хувийг ард түмэнд хувьцаа, хувь хэлбэр эзэмшүүлэх асуудал бол уул нь хуульд туссан байдаг. Гэвч энэ хууль одоо хүртэл хэрэгжиж чадахгүй. Зөвхөн 5-7 орд дээр л 1070 ширхэг хувьцаагаар дамжуулж хэрэгжиж штэ. Бусад стратегийн 30 гаруй ордуудаас ард түмэн бас хувь эзэмших, хувь ноогт ашиг хүртэх энэ боломжийг одоо яагаад олохгүй байгаа? Энэ юунд дээр ингэж таарч байна? За, ер нь энэ ард түмэн хувьцаа эзэмших асуудал бол уг нь бол нээлттэй. Эрдэнэс Монгол компаниар дамжуулаад бид нар одоо тэнд ямар ордууд эдийн засгийн эргэлтэнд орж байна тэрнээсээ хэрэгжих хэвээр. Өнөөдөр хамгийн анх одоо томоохон ашиг гарч байгаа нь одоо манай 5-7 орд 19 онд нэг их найдын ашиг гарлаа шүү дээ, тийм ээ. Тэгээ нэг их найдаа одоо ард түмэнд хуваарлах одоо ноогдл ашигт хуваарлах асуудал сайхан өргөдлийн байнгын хороогоор ороод шийдвэрлэгдсэн байгаа. Тэгээ нэг даваад засгийн газар нас ноогдл ашигт хуваарлах. Хэрвээ энэ томоохон ордууд маань одоо юунд ороод эргэлтэнд ороод эдийн засгийн эргэлтэнд ороод үйлдвэрлэл нь хөгжөөд ингээд ашиг гарч эхлэв шүү дээ. Одоо 5-7 шиг тэгвэл мэдээж хэрэг тэр ноогдл ашиг одоо яригдан олгогдох хэвээр тийм байна. Тэгэхээр ойтлогоо одоо гэрээг одоо бас тааруу хийсэн гэдэг асуудлаас болоод одоо ингээд монголчууд ноогдл ашиг хүртэх хугацаа нь ингээд улам хойшлцлоо шүү дээ. Тэгэхээр ер нь энэ гэрээг үе үеийнсэн газар сайжруулж явах хэвээр байтал энэ удаагийнсэн газар бас харьцангуй жоохон тийм хүлээлттэй ч юм шиг гацаанд орчуул гэж харагдаад байна. Та ер нь юу гэж? Тий. Энэ манай улсын их хурл анхудаа оюутлын гэрээ хэлцээрийг одоо манай Монгол улсын эрх ах шиг энэ гэрээ хэлцээдэр хангагдаагүй байна гэдэг дүгнэлтийг анхудаа энэ парламент гаргасан. За өмнө нь ул тэгжэн, тэгж хөрөнгө оруулалт нэмэгдэжэн гэсэн нэг чиглэл өх заавар өх хөрөнгө оруулалт нөссөн байна гэж яваад исэн бэлээ. Энэ дээр бол ямар ч байсан Монгол улс хилцээр хийх хэрэгтэй ойлголоо те. Тэгэхээр бид нар аль болохоор Монгол улс эрх ашигтай байх хэрэгтэй. Ер нь аливаа гэрээ хилцээр бол хамтын ашигтай байх хэрэгтэй шүү дээ те. Тэгэхгүй одоо 30 жилийн дараа 100 жилийн дараа гэх шиг ийм одоо ялангуяа Монгол улсын эдийн засаг ийм хүнд байхад ард олон маань ийм одоо хүндрэлтэй нөхцөл байдал байхад тийм ээ. Одоо ойлголоогоос л бид нар ашиг авч явах хэрэгтэй л да. Ер нь анханасаа энэ гэрээг бол би нэг хэлсэн. Ятгатай энэ Эрдэнтийн үйлдвэрийн бэлэн байгуулалтын үйлдвэр гэж нь Орос Монголын хамтарсан үйлдвэр. Энэ Эрдэнт үйлдвэр шиг юм гэрээ хийчихгүй яав да. Бэлэн загвар байж штт. Анх манайх 49% авах байсан. Оросын тал 51% байсан. А тэгэхэд бол Орос ул хөрөнгө оруулалт бүхлээр нь ирсэн. А тэгэд хөрөнгө оруулалт нөхсний дараагаар манай Монгол бас 51% болоод Эрдэнт маань 49 нөгөө Оросын тал 49% үлдсэн байсан шүү дээ. Энэ их сайхан сурдур зарчим дээр үндэслэсэн юм хамтын ажиллагааны тод жишээ л дээ. Яг энэ Эрдэнтийн гэрээний дагуу оюутлаг хийцсэн бол өнөөдөр бид нар маш их гоё ашигтай юм ядуурал хямрал юм бараг л орхооргүй байсан да. Одоо хүчингүү орнуудын одоо наазахын хөгжиж байгаа улсуудын хэмжээнд төрөл хөгжлөлтөө хөгжлийнхээ замд ороод явж байгаа хэвсэн. Тийм. Ойлголгоон орд бол Эрдэнтеэс одоо нөөцөөр бол дор хаяж 6 дахин том нөөцтэй мөртлөө бараг 2-3 дахин бага татвар төлдөг гэсэн баха. За тэр татварын асуудал дээр манай улсын хурлын тэрвэрт авиг ахлагчтай улсын хурлын ажлын хэсэг байгуулагдаад нэлээд сайжилсан байна. Тэгээ Эрдэнэ төл биш ойлголгоо дээр байгаа өнөөдрийн одоо татварын орчны одоо бусад бүх хөрөнгө оруулалт нь ягаад өсөд байгаа юм ийм зөрчлүүдийг гаргасан их том дүгнэлт гаргасан шүү дээ. Тэр дүгнэлтийн мөрөөр бид нар одоо энэ оюутлагууд дээр ям одоо олон хэлбрээр оюутлагууд дээр Монгол улсын одоо эрх ашиг хангахдаггүй байна. Одоо энэ янзаараа явах юм бол бид нар нэг ойрын үед өнөөдөр ихтэл бараг 1 тэрбум долларын өртөө болчих явж байгаа юм. Санхүүгийн тооцоолоор харахад тэр хөрөнгө оруулалт өсөд зардал нэмэгдээд байна гэдэг чинь ашиг ерөөсөө гарахгүй юм л та. Тэгээ энэ бол бас их яагаад хөрөнгө оруулалт нэмэгдээд байна? Тэр техник эдийн засгийн онцлог хууль эрх зүйн том чухал баримтчих байхгүй. Өнөө тэр тээзүүгээ батлахгүйгээр л энэ гэрээг чинь байгуулсан гэж би ойлгосон. Тэгсэн байлаа. Анх одоо тэр 2007-8 онд одоо тээж явахдаа техник эдийн засгийн онцлоггүйгээр тэр гэрээг хийсэн байх лээ. Тэр бол одоо их яаж тэгж хийж болдгийг ингээд бич болгон дээр бас хэлсэн л дээ. Онцлоггүйгээр тооцоо судалгаагүйгээр энэ одоо 4 тэрбум долларын хөрөнгө оруулалт гэж хаанаас юугаар гаргаж ирж зөвшөөрч гэрээ хийж исэн бэ гэсэн асуудлуудыг гаргаж исэн. Тэгээд оюутлагыг бол их тийм одоо анханаас нь одоо би яриадгач бүр аргаа бараад Эрдэнтийг л хараад гэрээг нь хуулаад хийцэн бол ерөөсөө наазах нь зүв болчих гэсэн юм аа. А тэгтэл одоо тэрэн дээр ингээл том том ян занзын юм яриад ян занзын одоо олон улсын үндэстэн дамансан корпорац гэдэг шиг тиймхүү корпорацуудын одоо нөлөөнд автсан юм уу? Та өөрөө уул уурхай мэрэгжлийн хүн тийм үү? Тэгэхээр
зүгээр одоо энэ оюутан гэрээг одоо сайжруулах чиглэлийг улсын хурлаас өгсөн ч гэсэн харьцангуй бас ингээд асуудал гацаанд орчод байна. Зүгээр 34% хурлаас өгсөн чиглэл дотор бол энэ татвараар орлох уу яах уу гэдгийг судалгдсан гэсэн. Энийг ер нь та ер нь хэр боломжтой гэж харж байна. Тийм Монгол улс одоо яаж энэ оюутлуугаас ашиг хүртэх вэ гэдэг олон боломж харагдаж байгаа. А тэгвэл энэ дээр одоо хөрөнгө оруулагч тэр оюутлын эзэдийн ухаалаг бодол их чухал байгаа. Тэгээ оюутлын эзэд одоо буулт хийгээд болдгоон байх та гэж би заримдаа боддог байхгүй. Яагаад ийм улаан цайм ийм том төсөлтэй ийм одоо хачин шудраг ус ийм гэрээ хийгээд тэгээ шудраг усаар тэр хүмүүс ингээд ийм одоо ашиг хүртээд олборлолт явуулаад байдаг юм бол энэ чинь зүгээр нэг жижигхэн юм биш байхгүй. Асар их том хэмжээний одоо нөөц харагдаж штэ тийм ээ. Тэгэхээр энийг сайжруулах бол олон боломжууд байгаа. Бид нэр заавал 34% хүртэхгүй ээ, тийм ээ. Бид нар одоо Монгол улсын татварынхаа бодлогоор, ашигтмалтмынхаа роялти гэж яВДэг шүү дээ. Ашигтмалтмын татварынхаа бодлогоор бид нар бас хувь авах явъя. Одоо онцгой роялти ч гэноу. Тиймэрхүү байдлаар л одоо татваруудаараа бид нар авъя. Энэ зэснээс, энэ алтнаасаа тийм. Одоо яг одоо тодорхой одоо тийм татварууд дээр бид нар ийм одоо нэмэгдлүүд авъяч гэдэг юм. Эсвэл манайх одоо ажлын байраа одоо 2000 5000 штэ 10000 болгоё ч гэдэг юм уу. Иймэрхүү тохиролцоонод их хийх ёстой. Ялангуяа энэ томоохон зардлууд байна оюутлагын. Энэ зардлууд төр жишээлбэл цахилгаан эрчим хүчний зардал төр яагаад хятад улсаас одоо ийм том нөөцний урхан хажууд ажиж. Тий, тий одоо жилд одоо баг нэг үйлдвэр барих хэмжээний одоо мөнгийг зарцуулаад байна штэ оюутлагын. Тэгээд энэ зардлууд тий дэ хятад цахилгаан аваад энэ дээр бол Монгол улсад одоо цахилгаан станд барьж өгөх ёстой штэ оюутлагын гэрээгээр яс. Айлаас ирэхээр авдраа уудлагдаг чиг байгаа нөөцөө ашиглаад цахилгаан станц бариад наазах нь энэ зардлаа хэмж болох талтай. Гэх мэт ингээд эдийн засгийн жаахан ч гэсэн өр ашгаа нэмэгдүүлэх олон арга замууд бий. Тэрэн дээр чухам одоо засгийн газар аль нэгийг тохиролч чадах нь уу? Тэгээ гэтгэл одоо засгийн газрын л одоо үйл ажиллагаанаас шалтгаална бид. Тэр таван толгойн одоо асуудал ногд ашиг одоо яг энэ өдрүүдэд тарах гээд иргэд ингээд хүлээлт юм байдалтай байна л та. Тэгэхээр нэг хүнд нэг 96,000 төгрөг ногдно гэдэг байгаа. Тэгэхээр энэ одоо ногд ашиг цаашдаа өсөх боломж байна уу? Та юу гэж харж байна? Өсөх боломж байгаа. Хэрэв бид нүүрсийнхээ албалтыг одоо ер нь Монгол улс жилдээ төмөр замаа байгуулад, автоцмуудаа байгуулад, хилүүдийнхээ одоо орох гарах нэвтрүүлэхний пунктуудын үйл ажиллагааг илүү одоо боловсронгуй болгоод олон улсын хэмжээнд аваачих юм бол жилд Монгол улс 100 сая тонн нүүрс экспортлох боломжтой. Өнөөдөр одоо бид нар 30 сая одоо тонн нүүрс экспортлоод нэг их найдын ашиг гарчиж байгаа юм чинь цаашдаа 50 сая, 40 сая болохоор 40 сая, 50 сая болохоор ашиг нэмэгдэнэ шүү дээ. Тэгэхээр энэ ард түмэнд ярьж байгаа ногдлын ашиг мөн л одоо бас нэмэгдэн л те. Тэгэхдээ ногдлын ашгаараа ард түмэн мань хуваарлаж ах уу? Эсвэл одоо ногдлын ашгаа одоо өөр зүйлд одоо нэгдсэн одоо зохион байгуулалтаар зарцуулах уу гэдэг бол одоо тэр одоо төөцийн шийдвэр тийм ээ. Ард иргэдийн оролцоотой төөцийн шийдвэрээр л зөвхөн шийдвэрлэх ёстой тийм. Та чинь бас улсын хурлын байгаль орчин хөдөөгөө хөгжлийн байнгын орон дараагаар хэсэг хугацаанд ажилласан. Тэр энэ хугацаанд ер нь зөвхөн байгаль орчны энэ эсрэг гэмт хэрэг бол нэлээд их хөөснийг бол танаа байнгаараа авч хилцэж ийсэн. Тэгээд ер нь асуудлыг яг шийдвэрлэж чадсан уу? Зарим асуудал бас нэг гацаанд ороод ингээд нэг юу гэдэг юм те шүүхэр асуудал яваад ингээд нэг ойлгомжгүй байдал үүсэж байгаа шүү. Тий, байгаль орчны байнгын орон дараагаар 16-аас 17 онод ажилласан. Тэгэхэд улсын их хурлын дараа нэг арчсан намын дараа хоёр ер нь чи сайн хэлсэн шүүгээд тэгжсэн. Би бас их баярлсан. Тэгэхэд ажиллаа өгөхөд. Тэгэхэд миний одоо тэр хорог ахлахтай хамгийн түрүүнд орсоод хамсаа шинэлэл бариад асууж асуудал цэвэрлэх боломж. Улаанбаатарын цэвэрлэх боломж. Тэсвэршгүй үнэртэй. Тэрний хажуугаар явж чадахгүй. Би дандаа тэрүүгээр явдаг. Ийм байсан л да. Тэгээ ард ирээд нь тэр хавийн сонгоных нь те манай дүрэг. Тэгэл ингээл тэр урагшаа хан уу дүрэг. Нийлэнхүүдээ тэр байгууламж чинь өнөөсөө маш хэцүү. Тэгээд байгаль орчны байнгын хороод арга болгоотой цэвэрлэх боломжийн асуудлыг судлаад очиж үзээд маш их задгай, цэгцгүй, замбраагүй маш их олон асуудал дарагдсан юм тийм байгуулга байсан. Цэвэрлэх боломж маань. Тэгээд нэгдүгээр технологи нь хуучирсан. Дээр нь 90 оноос хойш нэг засвар үйлчлэгээ сэлбэг хэрэгсэл нь одоо янз янзын хангар нийлүүлэлтийн зөрчлүүд эхэлсэн. Одоо ажилтгүй ингээд гадаасаа авчирсан том том үнэтэй нососнууд ажиллахгүй цоош нэрэ. Авчраа тавьчихсан. Яагаад ашиг? Одоо тэгээ худалдан авалт гэдэг чинь одоо манайд чинь сони юм болчиход байна шүү дээ, тийм ээ. Нэг хүнтэй юм авчраад тавьчихдаг. Хин нэг нь ингээд шахаад тэр нь ирээд тохирдгоо ажилтгуу. Одоо олон тим насаас. За тэгэл жил болгон ус өчнөө тэрбум төгрөг өгдөг. 8 тэрбум, 10 тэрбум, 30 тэрбум усаас өгдөг шүү зэрэглэх боломжтой. А тэгэхэд худалдан авалтууд тийм замраагүй болсон. А сэлбэг хэрэгслээ одоо зохих стандартын дагуу шинжилж чадаагүй. Зохион байгуулалт нь одоо их олон асуудал байсан. Шахааны бизнес тэнд бас яг одоо тиймэрхүү байсан байна тий. Тэгэхээр бид нар энэ олон задгай асуудлыг нийлж одоо эвлүүлээд шийдвэрийг гаргая гэдэг ямар сандаа рубикийн шог
нийлүүлэх нь гэсэн бүр ийм гарчгтай кино хийгээд хилцүүлэг хийгээд ингээд их хурал дээр тавьчихсан. Одоо байнгын орон дээр. Тэр байтхаа би тухайн үед Японд нэг явах завшаан тохиолдоод тэр үедээ би тэр Японы Йокохама хотын цэвэрлэх байгууламжгаар бид нар очиж үзсэн. 3 сая хүн зориулсан цэвэрлэх байгууламж маш цэвэрхэн, авсаархан. Тэгээд одоо цэвэрлэх байгууламжийн лагийг одоо цуглуулад авдаг, шатаадаг тэрүүхэндээ. А тэгээд шатаагаад нөгөө хийг ингээд метан хий гардаг шүү дээ. Тэр нь маш цэвэрхэн балсруулдаг. Хийгээсээ цахилгаан эрчим хүч гаргаж, үлдсэн тэр шатаж үлдсэн хэсгийг бүр дахтар шуулаад ингээд тоосго маягийн болгоод тийм ээ. Ингээд тэндээс юусоо хайдал гарахгүй тэгж балсруулчихсан. Тэгээ маш жижигхэн талбайд авсаархан үлдэр. Тэрийг үзэж ирчээд маш их баярлал ер нь юм байна гэж харуулал ийм л цэвэрлэх байгууламжтай болох юмсан гэж. Тэгээ чиглэл өгсөн. Тэрний дараа ч одоо засгийн газар салигдоод тэгээ цэвэрлэх байгууламжийг бас бидний өгсөн чиглэлийн дагуу одоо барьж байгуулж эхлээд лаг одоо цэвэрлэх төхөөрөмжийг одоо эхний ээлжинд хийцэн байгаа шүү дээ өнөөдөр. Анх бол одоо Францын тээзүүгээр энэ чинь шинжлэх асуудал яригдчихсэн гэсэн. Тэгээд компани солигдлоо яалаа. Тэгсэн. Бид нэрийг орж ирэхэд бол одоо Францын Artela гэдэг компани одоо зураг төслийг хийсэн. Тэгээд тэнд дээр чинь бас нэлээ их 5 сая гаруй доллар зарцуулсан байдаг үлээ. Тиймэрхүү хэмжээний одоо зардал гарцсан байсан. Тий. Тэгээд бид нар одоо тий. Тэгээд сонирхоод ингээд юу байсан юм бэ? Ямар технологи? Одоо бид нарын тэр Японд үтсэн шиг тийм одоо ижүүрэн сайхан технологи байна гэж үтсэн чинь. Тоног төхөөрөмжийн хувьд гэтэл нэлээ одоо хүндрэлтэй. Монголын нөхцөлд одоо хэрэгжихэд бас нэлээ хүн технологи гэсэн. Тэгэхээр энэ технологи бол манад ер нь боломжгүй байна гэдэг дүгнэлтийг бид нар бас тухайн үеийн барилгын яамтай хэлжэндээ маргалдчихсан. Тэгээ одоо бол тэр технологи солигдсон байна лээ. Солигдсон. Одоо бол энэ хятадын компани зураг төслөөр одоо аль болохоор Монголын нөхцөлд тохирсон тэр өвлийн хүүтний нөхцөлд хөлдчихдггүй. Тийм одоо энгийн мөртлөө одоо орчин үеийн эко технологи сонгосон гэж одоо бид нарт бол тайлбарласан байгаа. Ингээд та чинь одоо уул уурхайн чиглэлийн мэрэгчлээ гэж би ойлгоод байдаг шүү дээ тий. Тэгээд бас цементийн үйлдвэртэй нэгэсэндээ бизнест бол нэлээд амжилттай явж байгаа хүн. Ягаад ч жоох мустрал орохоор шийтсэн. Улсын хурлын гишүүн болох гээд одоо бүхэн зорддог болчих. Тэгээд ер нь гишүүн болж үзлээ. Ямар санагдчих юм ер нь. Тий. Их сайн асуулт байна. Тий. Үнэхээр тийм ээ. Тэгээд одоо би чинь инженер геологийн мэрэгчлээ хүн. Тэгээд одоо энэ уул уурхайн ажил дээрийн салбарт 40 жил ажиллаж. За тэгээ бас энэ Монгол Ардын намын гишүүн гэдэгээр 38 жил болсон байна. Тий, тэгээд бид нар чинь эртний хүн байна шүү дээ. Тий. Бид нар ч одоо 80 онд ер нь гайгүй шиг сайн ажилладаг инженер учраас бүгд намын гишүүнд орчдөг байсан шүү дээ. Тэр утгаараа явсаар адил ингээд одоо 20 гэхэр 38 30 хэдэн жил болсон байна л. Бид нар чинь 90 онд бүгдээрээ л одоо ингээд бүгдээрээ нүцгэн шахуул үлдлээ шүү дээ, тийм ээ. Тэгээ тий ганцгийн 8-нд ч явлаа, юм юм ч үзлээ. 90 онд тэгэл одоо эхлэл гэрээ яаж тэж яах вэ? Хүүхдүүдээ яаж хүн болох вэ гэж эхэлсэн. Дараанд нь одоо жижигхэн компани оглоод, за компаниа яаж одоо басах вэ, тий? Докторжуулах уу гэл ингээд яалаа. Тэгэд одоо бодоод байхад нөгөө нэг чи бие эхлээд засах ёстой шүү гэдэг аа, тий? Дараанд нь айл гэрээ чи бас нэг айл гэр шиг болгочихоо гэдэг асуудал яригдал. Тэгээ компани маань ч бас одоо яах вэ? Бас Монголын буйнаар компани манд бас сайхан өсөж өгчөөд мампламед бас нэлээ хөл дээрээ докторчлаа л да. Тэгээ тэр хооронд бас намынхаа ажлыг орохгүй хурал зөвлөгөөндөө суугаад бас нэлээ итэвхтэй тэр их хурал дах орлуудаа оролцоод ингээд тэр намтайгаа холбоотой бас улс төрийн амьдралд нь өдөр болгон оролцохгүй ч гэсэн оролцоол ингээд ирсэн л т. Тэгээд 12 онд 11 онд би ч нэг уул уурхайн дэд сайд болсон байгаа. Тий, тэгээд дэд сайдын ажлыг нэг 2 жил одоо бас хариуцлагатай хийсэн. За тэгээд тэрний дараагаар одоо бас нэг 8 9 оноос нэг улсын хурлын сонгуульд нэг өрсөлдөж үсэх юмсан гэдэг бас нэг санаа ороод зориг ороод байсан л да. Нилийн эртнэс бодсон. Нилийн эртнэс бодоод байсан. Тэгээд 8 9 онд нэг явж утсан. Тэгээд тэнд үед бас боломж олж чадаагүй. Тэгээд 16 онд бол одоо нилийн олон эмгэгтэйчүүд энэ улсын хурлын сонгуулиар сонгогдлоо л да, тийм ээ. Тэгээд тэрний нэг нь ол сонгогдсон. Одоо сонгино хайрхан дүүрэгт нэр дэвсэн. Тэгээд сонгино хайрхан дүүрэг ирэхэд бол маш их ихтгэл өгсөн. Маш их ихтгэл өгсөн. За батал миний бүтээн байгуулалтыг ч харсан баах тийм ээ. Олон жилийн ажлын туршлага юм аач харсан баах. Тэгээд маш их итгэж тийм сонголтоо өгсөн. Тэгээд тэр хүмүүсийн тэр захижсэн үг одоо тухайн үед 16 онд биднийг сонгож байхад сонгино хайрхан дүүрэгт маш хүнд тулгамцсан асуудал маш их байсан. Тэр захижсэн үгнүүд сонгосон юм.
За ер нь яг удаа намын гişүүд чинь нэг ингэдэг нэг дүүрэн хуваарлт явагдаад тэр гээл явдаг шүү дээ тий. Оногцсныг авсан юм уу? Тий. Гэхдээ оногцсон чи яг дохой үед бас нэг сумын газар гişүүн. Аа. За та манад өргөдөө төвшүүл төвш гэсэн санал хэлсэн. Тэгээд л ер нь сонгосон доо. Тий. Тий. Тэгэд яг би чи үйлдвэрлэл бүтээн байгуулалтын салбар дээр ажиллаж байсан юм чинь улсын их хурлын гişүүн боллоо. Маш өндөр хариуцлага ирд юм билий. Ялангуяа тэр манай тойрогч нь 50 хэдэн мянган иргэдтэй. Нада 60 мянган маш олон. Сонгино хайхын чи нийтдээ 300 гаруй мянган иргэдтэй шүү дээ. 320-аад мянган. Тэгээ манай дээр бол хамгийн одоо нөгөө нэгдүгээр хороалт гэдэг л одоо 70-80-аад үеийн хамгийн өндөр боловсролтой эрдэмтэн, докторууд, багш нар, эмч нар тийм ээ. За тэгээд 21 аймгаас шилжин ирж одоо сошиал ирж та шилжиж ирсэн амьдрал хайсан тэр их уламжил төөх соёлоо хадгалсан 21 аймгийн төлөөлөлттэй ард иргэдүүдтэй толгонцсон асуудлууд маш ихтэй. Ер нь их бага орлоготой дүүрэг гэж би сонссон шүү дээ. Бага орлоготой. Ажилгүйд л ихтэй тийм ээ. Одоо үнэхээр одоо нийгмийн халамж шаардлагатай. Гэхдээ наадзах нь тог цахилгаан байхгүй, ус байхгүй. За хүүхдүүд маань хүүхдүүдэд одоо цэцэрлэг төх боломж байдаггүй. Одоо цэцэрлэг төхийн тулд суглаа сухалдаг. Одоо хүнжил гуцаа аваачаад хонин өнжин бас очирлдаг, тийм ээ. За тэгээд оройныхоо хоолыг хийж чаддгүй байсан л да. Тогны хүчтэл нь унаад. Тэгээд одоо тэр урт урт гудамж очих камергүй гэрэл төлөггүй. Хүүхэд багчууд маань одоо 3-аас 5 км ч юм уу заримдаа явж сургуульд очдог. За сургууль маань 3 ээлжтэй нөгөө партнда ч тийм ээ 3 ээлжтэй 3-улаа суудаг. Тийм хүн ам ихтэй учраас яах чаргагүй энэ цэцэрлэг сургуулийн асуудлууд одоо манай дөрөвдөөч төр Монгол улсын хэмжээнд төр орхигдсон байсан. Тэгэхээр улсын төсөөс бол тун багал одоо хөрөнгө оруулалт хуваарлагддаг. Тэгээд танад дүүргийн зарим гişүүд ч бүр өөрсдийнхөө хөрөнгөөр энэ тэндээс одоо хандив цуглуулж хагаад сургууль цэцэрлэг барьж исэн гэж танад дүүргийн зэс дараа хэлсэн дээ. Тэгсэн тэгсэн бид нар ч гэсэн байсан би ч арсан л да. Тэгэхээр яг энэ уухан хөрөнгөр үү? Тийм ээ. Тий одоо 6 цэцэрлэгийн одоо сэрүүн өрөө гэд 2 том бодоогийн холбож одоо 6 цэцэрлэгийн өргөтгөлийг хийж өглөө. Мөнх доктортой хөрөнгөжил сан гэд миний орд удар нь өссөн байгуулсан тийм сан байдаг л да. Тэр сангийн хамт олон бол маш их тасалсан. Тэгээ ингээд 6 цэцэрлэг хийхээр чинь тэр чинь 200-аа түүхэд илбэг тэнд одоо өргөтгөлт одоо цэцэрлэгт явчихж байна тий. А би улсын төсвөөс одоо яаралтай одоо мөнгө авъя гэхээр тэр чинь нэг жил хүлэн төслөө батлагдан зур төсөл гэл ингээд зөндөө юм болно шүү дээ. А тэгэхэд угаасаа байгуулагдсан сан одоо нийгмийн халамжийн бодлогын чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг гэсэн сан одоо тэнд ажиллаж байгаа учраас одоо бид тэр сангуудтай хамтраад одоо тэр цэцэрлэгүүдийг өргөтгөж чадсан. Тэгээ манай 31-р хороо гэр хороо л огт цэцэрлэггүй. Тэгээ тэн дээр би анх энэ хабитат төслөөр баригдсан халуун усны байр хаягдсан байсан. Нилээн том барилга хаягдсан. Тэгээл янз янзын болоо чоочтой олон жил болсон. Тэр барилгын даацыг судлаад үзсэн чинь боломжийн гараад. Аа тэгээ тэр ханны одоо нурсан өмхөрсөн одоо тэр одоо бактери болсон ханыг бол маш цэвэрлээд хусаад стандартын шаардлага зүртэн цэвэрлж агаад бид нэр 150 хүүхдийн цэцэрлэг хийж чадсан. Өөрөөр хэлбэл өнөөдөр 150 хүүхдийн цэцэрлэгийг 2 тэрбумаар барьж байгаа шүү дээ. А тэгэхэд бид нар тэрийг баг зардлаар тэрнээс 3-4 дахин баг зардлаар тэр цэцэрлэгийг бас энэ сангуудын тусламжтайгаар шинчлээд өнөөдөр 31-р хороо бол хөөхөн цэцэрлэгтэй 150-аад хүүхэд бол тэнд бас баяр баясгалантай явж байна. Тэгэд манах ер нь улсын төсвийн хөрөнгөөр 6 цэцэрлэг бас баригдсан. Одоо ихэд Азийн хөгжлийн сан улсын төсвийн хөтөлбөрөөр 4 цэцэрлэг барьж байна. Ингээд энэ одоо манай дүүрэг бол 10 цэцэрлэгтэй олчж байгаа. 6 цэцэрлэг өргөтгч байгаа. Ингээд цэцэрлэгийн асуудал бол үндсэндээ бас боломжийн бол авчиж байгаа байхгүй юу? Бараг шийдэгцсэн. Манай дүүрэгт чинь бас нэг баахан эмнэлгүүд бас сүүлийн 3-4 жилийн дотор барь шинээр баригдсан. Урд 30 жилд бол огт шинээр эмнэлэг баригдаагүй байсан гэж сонссон юм байна. 1000 эмнэлгийн донд ерөөсөө нэгцэн эмнэлгийн өргөтгөлгээд нэг 200-аад хүрэхгүй ортой зориултын бас барилга ийм үйл ажиллагаа явуулж байгаа гэмтэлтэй байсан. Маш үнэн юм билэ. Тэгээд манай дүүргийнхэн чинь одоо бусад дүүргэд хуваарлагдаж үзүүлдэг. Аа тэр нь айгүй чирэгдэлтэй. Өөр дүүргийн биш байхгүй тий. Төргөн тусламжгүй, мэс заслын тасаггүй манай дүүрэг чинь тийм шүү дээ. Дүүрүүд дээр 300 мянган ивэтийн дунд. Тэгээд харин энэ 4 жилд манайд одоо энэ Азийн хөгжлийн банкын тусламжтайгаар томоохон жишиг имлэг баригдаж байна. Аа би бас санаачлаад дүүргийнхээ нэгцэн имлэгийг одоо өргөтгөж байгаа. Одоо энэ маань 200-250 ортой 10 дахвар имлэг барьж байна. Цутгалтаа хийгээд одоо бараг дууссан. Гадны засалтаа орж ах шиг байна. Тэгээ энэ бол 10 дахвар тий. Тий. Имлэг барьж байгаа. Яг дажгүй тий. Басаад нөгөө юутайгаа 10 дахвар л та. Тэгэхэд энэ имлэг маань мэс заслын тасгатай, төргөн дуудлалд тосломж үзүүлдэг үйлчлэгтэй. Нөгөө одоо нэгдсэн имлэгийнхээ төвийн хажууд өргөтгөж байгаа шүү дээ. Тэгээ энийг бол ямар ч хэсэн бид нараас богино хугацаанд одоо шийдвэрлүүлж
засгийн газар сангийн амбал дэмжиж гсэн л дээ. Улсын их хурл ч гсэн маш сайхан. Шүт маань. Манай эмнэлгийн нийт өртөгч нэг 8.6 тэрбум бөлөө тэр хавьд. Тий. Их шахав баг төсөвтэй ер нь бол. Тэгэл тэр нь л одоо нэг баг. Хөрөлцөхгүй талтай. Тэрэндээ л одоо багтаах гэж хичээж байгаа. Харцсангуу нэг 3 4 давхар сургуулийн чинь 20 тэрбум аар л. Тий, 20 тэрбум аар тэгж байгаа юм. Тий, бас тийм их юм байна лээ. Би тэгээд хурал дээр хэлжсэн л дээ. Би энд 200 ортой эмнэлгийг 8.6 төв багтаах гэж ядж байхад одоо хөдөө орон нутгт 100 ортой эмнэлгийг одоо 10 хэдэн тэрбумаар барьж байгаа маа 100% ортой эмнэлэг. Энэ яагаад юм төсвийн юм харьцуулалт норматив юм харилцан адилгүй байдаг юм бэ гэсэн үг. Одоо төсөв зохиох стандартаа сайн хэмжээвэл яасан бэ гэсэн юм сандыг бас их хурал дээр тавьж ирсэн. Тэгээ нэмлэг маань бас яг уу миний 4 жилд бас ард иргэдтэй хийсэн өөрийнхөө туршлагыг ашиглаад богино хугацаанд одоо зур төслийг бол үндсэндээ манай ажлын хэсэгэл одоо компаниудаа яриад хилцээр хийгээл бас нөгөө сангуудаасаа тусламж аваад гүйсээр гал маш хурдан зур төсөл хийсэн. Хэрэв бид нар одоо энэ улсын төсөв хүлээгээд одоо энэ ном журмынхаа дагуу явал энэ 4 жилдээ зур төслөд дуусахгүй юм л хэмжээнд орж ин шүү дээ. Ер нь одоо үнэ хэлэхэд маш удаан юм бэл. Нэг одоо имлэг баригдах гэж л одоо нэгдүгээр жишээлбэл тэр нисхийн тэнхлэгийн имлэгч одоо 10-аад жил болж шүү дээ. Тий, харин айгүй тийм юм бэл. Үнэхээр би харин гайхчихсан. Ер нь бол энэ манай энэ улсын одоо энэ тендер зарлагдсан ажлуудын гүйцэтгэл их удаан юм. Хамгийн гол нь санал тавьсныг шалгуулдаг шүү. Тэр өстө хамгийн буруу алдаа. Чанаргүй юм болж байна. Тэ оо олон ажил дээр тийм байна. Манай дүүргийн хилчин хатх миний баан шиг харамсдаг. Одоо нөгөө одоо гэр хоолын тахин төлөвлөлттэй шүү дээ. Тэр чинь анх өмнөх 4 жил үлссэн. Одоо хатан даргаан захирамжаар манай дүүргийн одоо яг хил дээр ажиллаж байсан тэр сайн сайхан одоо ахмадууд ээ шүү дээ. Одоо шархагдсан одоо улс их орныхоо төлөө зүтгэж байгаад бас ян зэнзэн өвчин завлантай болсон ч иргэд байна. Ингээд ийм 200-аад өрөх гэр байгаа юм. Хэлчих гэтхэн гээд 200-аад дайлын нэг 800-аар иргэд байгаа. Тэгтэл тэр хэдийг яасан гэхээр танаа энэ гэр хороолыг чинь одоо байшин хороолыг чинь одоо инженерийн шугам шүлжээтэй болгоноо. Одоо дэд өсс гэж яриад байгаа тийм ээ. Устай жарлантай нойлтой болгоно гэж хэлээд одоо 5 тэрбум төгрөгийн нийслэлээс гаргасан байгаа юм л та. Тэгээд тэрийг нэг одоо хариуцлагагүй компани аваад өмнөх 4 жилд одоо хийгээгүй. Ард иргэд маань хашаага татхан татаад газраа чөлөөлөх нь чөлөөлөөд жорлонгоо таглах нь таглалцсан байсан. 4 жил хийгээгүй нөгөөдөлөө маань ингээд бүр чирэгдүүлээ тий. Ингээд архсан. Тэгээд намайг сонгогдоход бол хичээн хатхны иргэд маш их хүсэжсэн л да. Бид нэр ингээд архцсан. Энэ шагам шүлжээг нэг ажилуулад өгөөч гэд. Тэгээ би одоо тэрэн дээр нь ингээд одоо шалгалт хийгээд ажлын хэсэг гаргаад үзсэн чинь ашиглах боломжгүй. Зарим нь хөлдсөн шугам хоолой яах ямар ч тийм юг болсон байсан. Барилгын яамч өрөө дүгнэлтэд гаргасан энэ дэр. Тэгээ 2-3 удаа хилчээ хатхны асуудлаар би хилцүүлгийг ордон дээр хийсэн. Тэр ард иргэдийн төлөө. Тэгээ одоо өнгөрсөн жил бол хилчээ хатхан дээр дахиж энэ одоо зург төслийн шинжилжих тэр шугам хоолой хийх одоо 2.8 тэрбум төгрөгийг тавилсан байна. Тэгээ энэ ажил бол энэ жил хийгдэж тендер нь зарлагдаж 2021 онд хийгдэх ёстой байгаа л да. Тэр та бол 90-д бол ганцхан 8 хийж байгаа компани байгуулсан гэж штэ. Та чин уул уурхайн инженер геологч мэрэгчлдэг гэсэн баха. Тэгэхээр урд нь тэгэхээр одоо юу 90-д он гарангуут ерөнхийдөө сонгогдлолд орсон гэсэн үг үү? Одоо юу гэж болох вэ? Та урд нь төрийн байгууллагад ажиллаж исэн болж таарлаа. Тийм ээ тий. Тий. Барилгын зургийн институт гэдэг их сайхан том институт байсан шүү дээ Монгол улсад. Бүх л одоо энэ хөдөөгийн барилга, улсын хэмжээнд барилгадж байгаа бүх энэ барилгын одоо бүх зургийг хийдэг. Тэгээд энэ зургийн институт чинь төсвийн байгууллага тийм ээ. Одоо бид нар чинь социализмын төвлөрсөн эдийн засгтай үед байж ирсэн юм чинь. Тэгээд 90-р онд одоо бүх энэ төрийн төсвийн одоо томоохон үйлдвэр аж ахуйнууд институтуд татан боогдлаа шүү дээ. Тэгээд 90 онд ингээд 89 онос эхлээд татан боогдаад тэнд байсан тэр олон мянган инженери техникийн ажилтнууд бүгд ажилгүй болсон. Тэгээд ажилгүй болж гарахтаа бид нар чинь жижигхэн пүүс гэж анх гарч ирсэн. Пүүсүүд жижиг жижиг одоо зург хийдэг нь зургаараа, геологийн хайгуул хийдэг нь геологийн хайгуулаараа ингээд гарсан. Тэгэхэд би нэг одоо нэг тийм эрдэмтчлэгийн лабораторитой байсан. Тэгээд тэрийгээ бол одоо жижиг пүүс олгож гарч ирсэн л да. Нэг 20 хэдэн хамтарч ажилладаг мөстэйгээ нийлээд тэгээ пүүс маань яванда одоо компани болсон Монполмед компани гээд 92 оноос байгуулагдаад тэгэл өдий хүртэл хамгийн багаас нь эхлээл одоо яг хөө тэгэд гайгүй 1,000 төнтэй аж ахуй нэгж болтлоо өнөөдөр өргөжөөд явчихна л та тий. Ягаад жоохон цементийн одоо чиглэлийг сонгосон бэ? Тий. За уул уурхайн алт хөтөлбөр бол угаасаа тэр 90-р оны үед гарч ирсэн нэлээд том хөтөлбөрийн нэг байсан. Тэгэхээр бид нарт одоо боломж тэрэл байсан л да. Тэрлүү орж ин одоо санхүүжих одоо эдийн засгийн эргэлтээ сайжруулах тийм. Тэгээ бид нар одоо энэ заамарлуу эхэл төрөөслээ дараанд нь
бас боломжоороо бяцхан ганц лиценз олж аваад тэгээд үдийн хүртэл ажиллаж байсан. Аа тэгэхэд энэ цементийн үйлдвэр гэдэг асуудал би ерөөс энэ олон жил уулархан салбар дээр явж байгаад ерөөс энэ босруулах үйлдвэр Монголд маш хэрэгтэй байна. За тэгээд хамгийн чухал юм бол одоо энэ хөгжил бүтээхэд суурийн тавхид бол одоо энэ цемент юм байна. Бүх улс орнд цемент гэж харагддаг. Тэгээ манай бас ганцхан үйлдвэртэй хөтлийн тэр маань хоцрогдсон технологитой харагддсан. Нойтой аргын. Тэгэхээр тэр хуурай аргын технологиг манайх тэр 90-ийн оноос цуталсан л да. Энэ хамгийн сүүлч үеийн дэлхийн тахнаар хэрэглээд байгаа энэ их ус хэргэлдэггүй. Тэгээ байгаль орчиндээ ээлтэй. Тэгээ технологи нь маш их судалсан. Миний ерөөсөө энэ үйлдвэр уурхай хийж авахдаа байгаль орчинд ээлтэй байх бодлыг үнэхээр одоо хатуу баримталдаг. Тэгээ говьд барих үйлдвэр. Яг тэгвэл нөгөө шохон чондоо маань орд орно говьтайсан. Улаанбаатараас 600 км зайд. Ус байхгүй, тог байхгүй. Тэгээ тэн дээр очиход бид нарт одоо бүх дэд бүтцээ өөрсдөө хийх болсон тийм ээ. Уусны асуудал, тогны асуудал, холбоо харилцааны асуудал, төмөр зам хүртэл бид нар тавьсан шүү дээ. 3.8 км төмөр зам бид нар тийм шүү дээ. Өөрсдийнхөө хүчээр тэр монт цементийн үйлдвэр дээр төмөр замаа тавьсан. 119 станцаа барьсан том одоо өндөр хүчтэй станц барьсан. За усны асуудлыг бол бид нар өөрсдөө хайгуулж учраас одоо өрөмтлөг цагнаг хийгээд тэрийг бол одоо тодорхойлоод усыг бол бас их нарийн тооцоогоор говийн нөхцөлч ус өнд чтэй. А тэгээ манай үйлдвэр маань өөрөө усаа 80% нь эргүүлж ашигладаг. Саарл усныхаа тэгэхээр маш сайн технологитой. За үйлдвэрийнхээ одоо тэр их дулаан гардаг. Маш их хэмжээний цементийн үйлдвэр нөгөө том урт ийм 100 хэрэгж байгаа шүү дээ. Тэгээ галтай том 100 хэрэгэд нөгөө шохон чулууг чинь шатааж байгаа шүү дээ. Тэр их шатааж байгаас гарсан дулааныг бид нэр анх удаа 50,000 кВт цахилгаан эрчим хүч туурах тийм технологи хийж чадсан. WHR-ын систем гэдэг. Энэ бол бас цөөхөн улс орнд байдсан бэл. Тэр технологиг одоо Мөнхнаас захирал бол маш сайн судалж оруулж ирсэн л дээ манай захирал. Тэгээд ийм усаа ашиг эргүүлээ тахилчин. Тэгээ бас утаа гаргадаг технологитой. Одоо та нар өргөн дээр очиад үзээрэй. Орчны одоо агарын бохирдол байхгүй. Сайхан. Та тэгээд энэ үйлдвэрээ яаж одоо ямар их үсвэрээр одоо босгосэй бэ? Банкнаас одоо өндөр хүүтэй зээл авах. Сүндэ хилэн гарах тий. Тий. Ажиллах уу? Тань бас нөгөө хөгжлийн банкнаас зээл авсан л гээ. За тэгсээ. Энэ хүн цаг үед байхсан. Монгол Улсын хямралын. Бид нар судалгааг эхний 10 жил хийцэн байсан шүү дээ. Барьж байгаалах болохоор хөрөнгө оруулалтын асуудал. Тэгээ манай Мөнхнаас захирлууд энэ олон улсын дэлхийн банкнд ажиллаж байсан туршлагатай. Тэгээ би энэ үйлдвэрээ байгуулах гэж унж тусаал нэг босаал нэг бусаал ингээл гэрээ хэлцдээрч бодлол яваад байсан л. Тэгээ одоо Мөнхс асан захирал бол дэлхийн банкны тэр сайхан ажилласаа гараад 10 уу одоо компани дээрээ ирээд ажилласан. Тэгээд охин бол хөрөнгө оруулалтыг босгосон. Европын хөгжлийн банкнаас хөрөнгө оруулалтын 60% босгодгийг. 60% Европын хөгжлийн банк бол тусалсан. За дараанд нь хөгжлийн банкнаас дутагдчихсэн нэг 60 сая долларыг зээлж байгаа. За тэгээд Монпломет компани бол байгаа бүх юмаа тавьсан тавьж байгаа шүү дээ. Өөрийнхөө одоо байсан гэсэн л одоо энэ 30 жил бий болгосон бүх юмаа барьцаална тий. Ингээл тэгж байгаа л тэр цементийн үйлдвэрийн 200 гаруй сая долларыг босгож чадсан да. Тэгэд тэр хөгжлийн банкны зээлээ төлөөгөө гүшүүдэн таны нэр явчихсан шүү дээ. Гэхдээ дараанд нь та харсан бол би хурал дээр их олон нцаалт хийсэн. Хөгжлийн банк ч өөрөө сайн хэрэгцсэн төслүүд бол мон цементээ. Эднийх бол одоо хуцаанаас өмнө төлөлттөө гэж зургтаар харж авсан мон цемент. Тэгтээ энэ улс төрийн энэ хэрүүл гүтгэл их актер юм байлээ. Хоёр хүний хэрүүлч гэсэн тэр чигээр ард олонд очиж буудчихдаг юм байлээ. Гарамжуу гүшөө өстө зээл авсан юу юуч гэдэг хэдэн компани хэлээд энэ зээлээ төлөөрэ зүгээр хэлсэн. Тэгсэн чимээ бүр таг болоод хөө яана энэ чинь яагаад ингэж байгаа юм болоо гэд. Тэгээ хариултаа өгсөн л дөө. Одоо судалгаатай ярих хэрэгтэй улс их хурлын гүшөө. Одоо танай нам доторх гүшүүд шинжлэх. Манай нам дотор яг уу ганц хоёр гүшүү. Тий, сүмжилж байсан баг. Тий, нэрийг зарлаа гээл. Тэгээд тэрнээр нь би дараанд нь хэлсэн чинь за хөгжлийн банкныхаа судалгааг оруулаад ирээ. Хөгжлийн банкндаа шалгалт хий. Тэгээд та нар яриа. Ер нь хамгийн одоо эрслийн сантай хамгийн зөв байгуулсан гэрээ бол Манцментийнхээс. Би бол ихтгэлтэй хэлсэн. Ийм байсан. Зээлийн төлөлт нь хэвэн. Гэрээ байгуулдгаараар байгуулад бид нар тэр үед цементийн үйлдвэр байгуулах компани зээл авсан, тэр жармаар нь хөөцөлдөж байгаа л авсан. Одоо эрслийн сантай байна гэдэг чинь бас их зөвлөдөө. Тэгээ ийм гэрээ, тэгээд төлөлт нь бол хэвэн явж байгаа. Харин яаж ийм хүнд үед үйлдвэр маань бүрэн дүүрэн ажиллаагүй үед тэр зээлээ нэг юм яаж төлж байгаа тэр он цемент техникийн бас их чадвар л да. Тэгэхээр өнөөдөр зээлийн төлөлт нь 65% явж байна. Хэвэн явж байна. Хэвэн явж байна. Харин мон цементийн үйлдвэрлэлийн юуны хувьд алдагдaltaй, маш алдагдaltaй. Яагаад гэвэл тухайн үед авсан зээл чинь тэд нар долларын ханш, доллараар өгсөн байна.
долларын ханш 1600 байхад ахад өнөөдөр 2700 болгож буцаад төлүүлж байна. Энэ бол үнэхээр шударгаас байгаа. Тэр долларын ханшны алдагдлыг одоо энэ үйлдвэрлэгч нар гаргаагүй шүү дээ. Бараг 1000 долларын зөрүү тий ханшийн алдагдал тий. Ханшийн алдагдлыг одоо аж ахуй нэгжүүлэлт хийж байна. Аж ахуй нэгжүүлэлт хүлээж байна. Зээл авсан тэр үеийн ард иргэдүүд хүлээж байна. Уул нь энийг ч одоо хуулиар зохицуулах хэрэгтэй л гэж би бодлоо. Зохицуулах ёстой. Цаашдаа ялангуяа энэ манай хөрш орнууд жишээлбэл Оросын холбооны улс одоо тэр компаниудынхаа зээлийг ханшийн алдагдлаа төрн хүлээгээд компаниудаа тэр авсан зээлийн төлүүлсэн мэт тий. Тухайн үед цемент маань 100 доллар байсан бол нөгөө ханшийн алдагдлаар чинь 50 доллар болчихчих шүү дээ өнөөдөр тийм ээ 1 тон. Тэг өнөөдөр одоо цементиг эднэр алдагдталтай хүнээр борлуулж байна. Ямар ч байсан тэгээд нэг төр скас дараа 4 жилд энэ 4 жилд амжсангүй үнэхээр одоо засаг захиргаа улсын их хурл маань энэ эдийн засга тогтворж болох гэд энэ том том одоо үрзээлийнхээ хойноос дарах гэж зүтгээд энэ том том хүүг дараад амжсангүй шүү дээ дотоодынхоо одоо тэр үйлдвэрлэсэн команд за та нар маань тисчил агаараа за нэг 3 4 жил тисчгэрэл гэдэг үг хэлдэг гэж байгаа. Тэгэл ингээл байж байгаа. Уг нь бол төрөөс одоо энэ хашин одоо зүрхний алдагдлыг төрөөс ингээд зохицуулж өгөхтэй байтал одоо хүртэл ийм зохицуулсан хууль байхгүйгээс болоод аж ахуй нэгжүүд өнөөдөр ингээд хүнд байдалд ороод зарим нь эхнээсээ дампуурч эхэлж байгаа гэдэг асуудал байна. Тэр энэ хуулийг та ер нь их хурл санал болох боломж юу магадгүй ашигсны зөрчилтэйгээд тэгнь ер нь тий ер нь би одоо энэ Тэр ман цемент үйлдвэрлэлд тохиолдож байгаа асуудал бол Монголын бүх үйлдвэрлэлд тохиолдож байгаа. Тэгээд бүх үйлчлэгээ худалдаа. Тэгээд тэр салбарын одоо орж ирсэн хүмүүсийг нэг ажиллаж байхад их хурал дээр нэг чухал гэсэн юм бол одоо тэр салбараас орсон хүн тэр салбарынхаа л юм ярьж штт. Огт хамаагүй одоо эрүүл мэндийн салбар юм уу? Огт хамаагүй боловсролын салбар юм би яриад мэддэг юм аа л ярина. Би тэр үйлдвэр дээр ийм зовлон байна шүү гэхэл намайг өөрийнх нь цементийн үйлдвэр яриад байгаа гэж харддаг, боддог. Бусад гишүүдийг ажиллаж байгаа ч гэсэн жижиг дунд үйлдвэр яриад өөт энэ нөхөр жижиг дунд үйлдвэрээс орж ирсэн юм чинь өөрийнхөө л юм яриад байна. Энэ манай монголчуудын энийг бие биеэ харддаг, татаж унагадаг зан ёстой. Ёстой буруу. Одоо сая засгийн газар цолигдох үед чинь таны ч бас нэг сайд болох гэж гисэн яриа нэг яг гоо яриа. Гэхдээ энэ улс төр дотор бол намайг ерөөсө хилээгүй юм байхгүй, үлдээгүй юм байхгүй. Ёстой тийм юм аадах. Яагаад тэгж яриа гарсан гэхээр тэгж мөнгө ойрж авах шаардлага байхгүй миний хувьд бол. Яагаад тэгвэл сайд болъё гэсэн яриа огт гараагүй. А яасан гэхээр энэ бид нар ардын засгийн газрыг шинчилж байх болсон тийм ээ ардын засгийн газар гэдэг нэртэй явж байгаа шүү дээ хөрсгийн засгийн газар. Тэр засгийн газрыг байгуулахаар шинжлэхэд би нэлээд одоо дуу хоолойтой оролцсон. Тэгэхээр хүн болгон тэнд оролцсон хүн болгон одоо сайд болно гэж арааг үл тээ. Тэгээ сайд болох шаардлага ч одоо бид нарт талга. Нэгэнт улсын их хурлынхаа гишүүний үүргийг эхлээд сайн хийж чаддаг болчоод дараа нь одоо ондоо юм болол одоо тэр өөр хэрэгтэй. Миний хувьд л шаардлага ч байгаагүй, миний зорилго ондоо байсан. Тий. Тэгэхээр одоо их хурлын гишүүн боллоо. Таны хөрөнгө орлого ер нь өсч юу, буурч юу? Та ер нь харьцуулж харуу уу сүүлийн хөрөнгө орлого мэдвэл? За, ерөнхийдөө нэг тэгэл хэвийн шаху. Ягаад гэвэл энэ хямралын жилүүд байна. Тэгэхээр бид нар энэ үйлдвэртээ одоо миний хувьцаа эзэмшсэн ман цемент, ман полиметалтай. Тэгэхээр тэр салбар маань өнөөдөр маш хүнд явж байна л да. Хөрөнгөө бид нар бүгдээрээ оролцсон, ман полиметад байсан. Одоо хамаг л одоо юм барьцаан тавиад ингээ хөрөнгөө байгуулсан, үйлдвэр барьцсан. Тэгэхээр одоо ашиг орлого гарах нь арай л болоогүй байна тийм ээ. Тэгэхээр хөрөнгө орлогын мэд бол ерөнхийдөө л хэвэнтэй явж байгаа. Сүүлийн үед бас нэг Монгол банкнаас 10 тэрм төгрөг зээлээ тэрийгөө өгөөгүй болтцсан гэсэн асуудал яригдсан. Гэхдээ тэр чинь болтцсан биш. Монгол банкнаас зээл аваад зээлийн бүр нэг их эвгүй сангаар төлүүлчихсэн байх нь лээ гэж ахин дахин баг өглөө болгоо амны уучлах шиг. Монгол банкд төлүүлсэн ч гэлөө. Тийм Монгол банкд төлүүлсэн. Танаас нэхэмжилсэн юм шүү. Тийм яриад байгаа. А тэгтэл тэр яриад байгаа юм нөгөөд худлаа мэдээл. Одоо саяхан энэ Мон Полимет компанийнхаа өөртөө тайлбар бэлдээд тавьж ин лээ. За тэр нь утгахгүй бас ил болох байх. Энэ юу юм гэхээр ерөөсөө зээл биш. Манайх хизээч тэр Монгол банкнаас 10 тэрбум зээл авч төлүүлсэнгүй. Энэ бол одоо үнэхээр баттай баримттай байна. Тэгээ анхудаа сая би одоо тэгээд харна тэр 2000-аас 2007 онд болсон үйл явдал. Одоогаас одоо хэдэн жилийн өмн юм бэ? 10 хэдэн жилийн өмн тийм ээ? Болсон үйл явдал юу юм гэхээр Монгол банк анхудаа одоо уул уурхаан 10-ад компанитай олон улсын үнэт металлын зах зээл дээр арилж байсан. Уул уурхаан 10-ад компани одоо Монгол тухайн үедээ гайгүй гэжсэн одоо 10 компаниг л Монгол банк санал тавиад тэгээд тэр 10 компанитай нэрийн өмнөөс олон улсын зах зээл дээр Монгол банк үнэт металлын арилжаанд оролцсон. Гэрээ байгуулад оролцож байгаа. Монгол банк сайн ажиллаад одоо 31.78 сая долларын ашиг олсон байдгийг. А тэгээд Монгол банк тэр хооронд одоо бас жоохон алдагдлагсан байна. Тэгээд тэр алдагдлаа бол нөгөө оролцож байгаа.
Үгүй тэр олон арилжаа явагдана. Жишээлбэл манай компани дээр сая бидний авч үзсэн петролийн өсгөд 24 удаагийн арилжаа хийсэн байна. Олон улсын зах зээл дээр. Бусад тэр араад компани дээр одоо хэдэн зуун арилжаа хийгээ штэ тийм ээ. Бид нар чинь зөвхөн өөрсөнтэйгээ хамааралтай петролийг анх удаа сая 1300 гаруй хуудас петрол тэд нар авч шүүж үзэл шинжилж томилж ажилласан байна өөрөөсөө. А тэгвэл Монгол банк тэр жирийн явж исэн гэрээгээ 2007 онд 4 сард нь цуцалсан. Ягаад гэвэл тэр хон шинэ ерөнхийлөгч гарч ирсэн байна. Уртлын одоо ерөнхийлөгч сайн ажиллаж байна. Шинэ ерөнхийлөгч гарч ирээд бас зарим хэмжээний алдагдлууд үүссэн байхаар нь тэр арилж байгаа зогсоосон. За зогсоонгууд дараагийн алдагдал үүсэх нөхцөл гарсан юм байл. Дараагийн алдагдал. Тэгэд дараагийн гэрээ зогсоосноос нэг талын санаачлаар гэрээ зогсоосноос хойш хариуцлагыг аж ахуйн нэгжүүд хүлээхгүй шүү дээ. Ягаад гэвэл Монгол банк өөрөө арилж байгаа зогсооцсон. Болцгүй эрсдлийн нөөцийн сан байгуулад тэр авлага гэж бичсэн аж ахуйн нэгжүүдийн авлагын энэ санаа гэдэг мөнгө гаргаад одоо 28 билүү 30 тэрбум төгрөг гаргацсан билээ. Бүр 2007 онд. За тэр банкны ашгаас гарна уу, зарлагаас гарна уу? Банкны дотоод асуудал. Банк өөрөө алдаа үссэн, авлага үссэн, авлага компаниудаар хуваалсан энийг бид нар хаанаа гэдэг ингээд сан байгуулсан биз шүү дээ. Мөнгөтэй. За тэр сангаасаа бас нэг тодорхой хэмжээний компаниудын авлагыг хаасан байна. А тэндээс нэг 4-5 компани дээр авлага нь хэвээрээ үлдсэн байна. Өнөөдрийг хүртэл авлага нь хэвээрээ бичигдэж байгаа. Яа тэгэхэр компаниуд энэ авлагыг одоо хууль бас гэж үздсэн тийм хууль бас гэж өнөөдрийг баталдаа одоо төлсөн компани байхгүй. А Монгол банк маань өөрөө Монгол банкны дотоод аудитын газрын дүгнэлт хяналтын ажлын хэсгийн дүгнэлт мөн олон улсын аудитод оруулж ийн арилж байгаа шалгуулсан байна. Эрнест Янгаар шалгуулсан байна. Гүйгүй тэр 2007-оос 2011 оны хооронд ч тест болсон үйл явдлаа юм. Тэгэхэд олон улсын аудитын юг дүгнэлт гаргасан гэхээр Монгол банк маань энэ олон улсын хийх ёсгүй одоо үйл ажиллагаа явуулсан байна. Тий одоо ингэж дүгнэлт гаргасан байна тий энэ одоо Монгол улс өөрийнхөө Монгол банк төв банкныхаа тухай хуулиудыг зөрчсөн байна. Арилжаа явуулсан. Тий арилжаа явуулсан гэхдээ буруу явагдсан юм уу та? Төв банк нь арилжаа явуулах угаасаа хуулиараа хориотой юм байна тийм үү? Тэгэхээр олон улсын аудитын байгууллага бол энийг хууль зөрчсөн үйл ажиллагаа явуулсан байна гэж үүсэн гэж байгаа. Дүгнэлсэн байна лээ. За Монгол банк бас дотоод аудитын хяналтын газар дүгнэлсэн байгаа. Тэгэ хуралдахтаа за энэ бол одоо үнэхээр бидний дотоод үйл ажиллагаанаас болсон байна. Тийм учраас одоо шүүхтэд бол энэ одоо Монгол банкны одоо талд болоо шүүхийн шийдвэр гарахгүй байна гэдэг дүгнэлт гаргасан байна. Аа тэгээд Монгол банк бол өнөөдрийг хүртэл нөгөө авлага гэдэг балансын дээр бичээл явуулаад ирсэн байна. Тэгээд зарим компани хаацсан, зарим компани явуулаад ирсэн билээ. Тэр нь ч юм ягаад гэсэн. Ерөөсөө та бүхэн бол Монгол банкнаас нэгч төрг аваагүй зээлээгүй юм байна. Зүгээр Монгол банкны үйл ажиллагааг дэмжиж оролцсонороо өөртөө буурцсан өртөө болж байсан яа зүг ойлголоо тий зэл аваггүй өртөө болсон зэл аваггүй өртөө юм шиг харагдаад тий эн чинь их олон улсын үнд металын арилжаа гэдэг чинь нэг үгээр тайлбарлахын аргагүй тий ер нь зүгээр уулуурхан салбарын одоо мэрэгчлэлтэй хүн гэдэг ер нь зүгээр яг энэ салбарт ингээд өөрөө бизнес толгоолоод явна гэдэг бол та нэлээд бас нэг эр зэрэгтэй хүн болж таарах гад байл намайг орж ирэхэд бас тэгжсэн ийм одоо юм яах гэж хийчихэд ийм том төсөл рүү орж ин гэж өрөнд орж юунд хийжээд тий гэхдээ бид нар одоо бас ингээд бидний төсөл төлөвлөлт явж байхад судалгаа явж байхад эдийн засгийн уналт хямрал болно гэж төсөөлөв шүү дээ. Биднээс хамааралгүй уг нь юм одоо гэрээнд бол форс мажор гэж ярьдаг юм л да уг нь бол давагдашгүй хүчин зүйл үссэн. Энэ эдийн засгийн хямрал болоод одоо долларын хаш маш их унаад энэ чинь бидний үссэн төсөл хэрэгжүүлж байгаа хүмүүс бид нөхдөд үсгэегүй шүү дээ. Яг одоо улс төрчдийн одоо үйл ажиллагаанаас үүссэн зүйл шүү дээ Монгол банкны. Тэгэхээр энэ долларын алдагдлаас болж бид нар том нөгөө алдагдлалд орж байгаа шүү дээ тийм ээ. Төсөл хэвийн хэрэгжээд үйлдвэр сайхан баригдаад бэрхшээлтэй ч гэсэн энэ төслийг зүтгсээр хагаад одоо энэ 5 жил барьж дуусчихсан шүү дээ тэр үйлдвэрийг одоо зүтгсээр хагаад. А тэгтэл биднээ самарлгүйгээр одоо даагдашгүй юм одоо эдийн засгийн хямрал үүсгэж байгаа юм тийм ээ улс төрчд. Тэгэхээр их хурлын гишүүд бол Монгол улсын одоо салбар салбараас сонгогдсон шилдэгэн шилдэг хүмүүс байх ёстой гэж би бодож байгаа. Ингээд та чинь ам бүл хідүүлээ юу лээ? За би чи өр хүүхдтэй олоолаа болсон. Одоо чин тэгээд 8 эсвэлээ шүү дээ тий. Оо олон ачтайд болсон юм. Тэгсээ сайхан болсон тий. Хідүү хүүхдтэй лээ болсон. Би чи 2 охинтай. 2 охин. Тий, 2 охинтай. А тэгээд ачцээ? Ачжээ мэн одоо 4 та болчлаа шүү дээ хөөхөн тий. Тий. Алдар тэмээ болсон. Алдар тэмээ болсон. Оо за. Тэгээ эмээгийнхээ ажлыг хайрцангуй гэж амжиж гэнэ үү? За тэрэнд харин цаг их баг байна. Их хурлын гүшүүн баснаас хойш бид нар ч ерөөсө өглөө гараад шөнө 12 цаг нэг цагт бууж гэнэ. Та охитынхон боловсролд ер нь хэр зэрэг анхаарсан? Хүүхдүүдтэй мэрэгчлээ өөртөө сонгосноо та зөвлөсөн үү? За их охитууд маань том охин маань одоо санхүүгийн инженерээр олон улсын тэмэрэгчлээ болсон. Одоо бас хааруудад одоо залуу удирдахч нарын одоо юунд сурч яана л да хуулийн чиглэлээр. Тэгээд яг уу
Бага бол одоо манай баг охин бие муутай гөрөхт байдаг. Тэгээ багыгаа асраад тэгээ харин би номоо сайжраад жилээс жил сайжирч чад. Тэгээ ийм одоо их хүч сэтгэлийн тэнхээ амьдралын зовлонг даах чадвар Монгол эмэгтэйчүүд даваах шиг харагддаг юм а. Та ер нь мэрэгчлээ яаж сонгосон юм? Өөрөө сонгосон уу? Ээж, аав тав төрсөн үү? Тий. Ийм хүнд мэрэгчлээ сонгосон. Харин би гайхаад байна. Тий, 10 дугаар анги их амжилттай төгссөн юм а. Онц төгссөн. Тэгээ тэр нэг Германы бэлтгэлгээ тийм хуваар авсан байхгүй. Тэгээд шалгалт малгалтаа ч өглөө тэгсэн нөгөө Германы бэлтгэлийн хуваар юм оноо хүрээг өчгөлөө нэг шалтгаанаар байхгүй болгоод. Тэгээд нэг өдөр нэг ийм уул урхаа геологийн чиглэлийн анги дээр тавьсан байсан. Тэгэл одоо би чи яах вэ нэг цэргийн хүний л охин байсан тий. Тэгэл хуваарлагдаад одоо тэг нэрийн ч мэдхгүй салбарт ороод тэгэл манай авч цэргийн дарга байсан цэргийн хүн байсан тий. Одоо хамгийн сүлд манай авч дид хурандаа залтаа яаж байгаа төрх юм бэ? Ээжтэй. Өндөр цэдэн гэж юм байла. За манай ээж бол одоо яг багта одоо яасан болохоор би сайн. Ягхгүй ер нь тийм санхүү нягтлангийн мэрэгчлээ хүн байсан гэсэн. Тэгээ одоо хоёлаа л алгалдаа хөрөх юм байна. Тэгэхээр та яаж байгаа нэг сайн мэдхгүй юм байна гэж бодлоо. Гэхдээ яах вэ? Мэдэн л дээ санхүү нэгтлэнгийн чиглэлийн тийм хүн байсан. Тэгээд одоо тэгээд бид нэр хамт одоо бас амдэрсэнгөө тийм ээ. Олон жил би чи автага эмэтик өссөн л дээ. Тий. Аа. Автага. Тий. Аа. Тэний багад аав ээж тань хоёр дэж өссөн. Тэгсэн байна тий. Бөөр баг байхад тий. За тэр их баг байсан юм билий. Тий. Ухаан ороогүй л исэн биш. Тийм байна тий. Тэгээ эмээтэйгээ өссөн, аз жаргалтай өссөн. Сүүлд юм уулзсан. Уулзлгүй яах вэ? Тий, уулзсан шүү дээ. Яагаад аавтай уулзсан юм бол гэж бодлоо. За. Аав тань таныг өөр байх. Гэхдээ ер нь хүнд бол эцэг ихээ шүүх тийм ирэх байх эсгүй гэж бодлоо. Тухайн үед одоо энэ 40 50 юу вэ? 50 60 70 оны үед тэр одоо тэдний амьдрал одоо янз янз л байж шүү дээ. Тэ нийгэм санин байсан. Гэр бүлийн амьдрал ч гэсэн бас бидний хаас төсөөлөлөө сондоо байсан тий. Тэгэхээр эцэг их маань яаж аваад тустай амьдрсан тэр бол миний одоо шүүх асуудал биш. Ямар ч байсан би бүгдээрэнд нь хайртай, автага эмээтэй аз жаргалтай өссөн. Одоо муу мухай юм бодлого өслөө тэгээд бас нэг дэндүү одоо тийм их эмээ аавын хайранд өсчөөрчөн хүн бас юу байдг юм бэлээ. Тийм. Хэрхэвс юм уу та? Үгүй эхэн ч байх уу зүгээр. Хүн хэр хэмжээндээ сайхан өссөн биш та автага эмээтэй. Тэгээд нөгөө одоо муу санаа муутай. Аа. Яг тийм эмээ гихээ заасан л нөгөө бурхны сургаалын дах. Тийм ээ. Яг л нөгөө аавынхаа зарчимч тэр нэг ажилсаг замтай. Тэгээд ерөөсө муу юмыг сэтгэн бодох чадвар нь хөгждгөл юм байна лээ. Тийм. Тий. Ингээд та одоо ингээд улсын хурлын одоо чуулган ингээд өндөрлөж байна. Дараагийн сонгуульд нэр дэвшэх бодолтой л байгаа бах та тий. За яг уу би ажилласаа хийсэн гэж бодож байгаа. Иргэд манд сайн дүнэлгээ өгч байгаа. Хүлээлт та байгаа. Одоо судалгаагаас тийм харагдаж байгаа. Иргэдийн хүлээлт бол өндөр байгаа. Тэгвэл бас бодол байна. Намтайгаа би бас ярилцаж утсан. А намын зүгээс одоо бас ажил санал болох тийм ээ. Сонгуулийн штабт ажиллах. Тэр одоо зохион байгуулалтын ажилд оролцох тийм санал өгсөн байна. Тэгэхээр одоо хэрвээ тэр санал одоо үнэхээр жинхнээрээ тавигдах юм бол одоо тэгээд намын одоо даалгаврыг л биелүүлэх хэрэгтэй. Заавал дахин дахин их хурлын гишүүн болно гэдээ ингээд хатуу одоо тийм зүтгэх тийм ийм ер нь хүн болгонд байх хэрэггүй гэж бодож байгаа. Нэгэнт чи одоо намаа төлөөлсөн, ард иргэдээ төлөөлсөн тий. А тэгтээ ажил үүргээ сайн хийсэн байх хэвээр тийм ээ. А тийм болохоор одоо хүн чинь бас энэ өөрийгөө сорих өшөө илүү одоо шин сэргийг төслүүдэд хүчээ сорих тийм ээ. Одоо бүтээн байгуулалт аж үйлдвэрийн салбарын олон юмд би бол одоо зөвлөгөөх, хамтран ажиллах бүх боломж байгаа шүү дээ. Одоо намтай гаш тэр улс төрчтэй тийм ээ. Ямар ч газар тэгэхээр одоо үл яг дэвшнэ гээл хатуу шийдсэн байхгүй дэвшгүй гээл хатуу шийдсэн юм аа тийм ингээд ямар ч байсан намын шийдвэрийг хүндэтгэн тийм за ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна гэж бидний ойлгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр та одоо улсын хурлын сонгууль удахгүй болох гэж байна. Тэгээд намынхаа даалгавраар одоо ямар шийдвэр гаргана тэрнийг нь дагна гэж байна. Магадгүй бас сонгуулийн штабд ажиллах тийм даалгавар ирэх юм бол та бас биелүүлэхэд бэлэн л гэж байгаа шүү. Биелүүлэхэд бэлэн байна тийм одоо тийм. За ингээд ямар ч гэсэн өнгөрсөн парламент бол одоо үндсэн хуулийг өөрчилж бас нэг урд өмнө гаргасан алдаагаа засаж бас улсын хурлын одоо хууль тогтоох засаглалыг бас зөв тийшин чиглүүлэхэд бас хүмүүрийн оруулалаа гэж харж байгаа. Өмнө бас уулуурхан салбарт ялангуяа одоо баялагын дийлэнх хувийг ард түмний мэдлэлд хүрэх тал дээр бас
та болон тантай хамт бас 20 гаруй гишүүн бас санал гаргаж энэ үнцэн үйлэн тусгасанд бас талархал илэрхийлье. Ингээ таны цаашдын ажилд амжилт хүсье. За танаас баярлалаа. Танаас бас амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэрэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн гарамжив оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч та хүнд баярлалаа. Баярлалаа.